Сэмэт ханаа та бүхэн дэмжиж үзэж байгаа өдөр шөнийн мэндийг хүргэе. За тэгээд өнөөдөр хавсгаар яах юм бэ гэхлээр ерөөхдөө бол ингээд бид бүхний хамгийн сайн мэддэг ингээд амтангууд идэв штэ. Ер нь бол бүх хүмүүсийн ер нь бол сайн мэддэг. Тэр амтангуудын ерөөхдөө бол шинэ гарсан төрлүүдийг турших баха. За тэгээд ямарсан бэлгтэй ганд байгаарэ. Ерөөхдөө ямар ч хэсэн та нар бол айлын бабаг маш сайн мэдэх бах. Тэгээд ерөөхдөө бол ер нь бол бүгд сайн мэдэн штэ. Энэс өөр төрөл байдаг гэдэг юм би. Ерөөхдөө бол саяхан мэдсэн. Энэ бол бүгднийх нь мэдих кокстой төрөл. За, тэгэд надад болохоор яг энэс тусдаа 3 төглөө аахгүй юу? Энэ болохоор юм үзэлцгэнтэй Алибаба. Болохоор хамартай Алибаба. Ийм төрлүүдийн Алибаба байдаг гэдэг би ерөөсөө мэдээгүй. Бидний мэдих ингээд амтангуудын шин төрлүүд гэсэн бичлэг байгаа шүү. Тэгэхэд бол ингээ Алибабагаас эхэлье. Энэ бол бүгднийх нь мэдих. За. Замсуу. Ну аса гоё. Тэ дуртай. Нөгөө кокс би нэ хийдтгүй байхгүй жоохон дургуй. Гэтэ энэ бол дуртай. Эн кокс дахи бабат. Арваас. Нэ. Ам гоё. Гоё. Дараагийнх нь хоороо сүтэ аги баба. Тин. Энэ бол хоороо нөгөө бустайгаа бодвол X XL арай том хэмжээтэй байхгүй юу? Би яг энэ гоон сүйтэ гэдэг нь мэдгүй. Энэ доотны хараад хүмүстэй гэж бодсон. Амар юм болохгүй шиг юм уу? Цагаа яг. Замсай. Миний төрлийн амт шүү. Энэ амар юм ялан баахгүй юу? Сүутээ яг юм молоко гэхэд арай өөр зүйл. Нэг юмсэн нь ялан. Тэгэхгүй би л нэг тийгэж дуртай гэдэг юм байна. Надаалаа таалагдсан үед 10-аас 3. Би угаасаа нэг юм ялан юм уу гэдэг. Яг юм сүутийн ялан юм дургу. Дараагийнх нь Нали баба болохоро. Гүдээ хийх байдаг баба байгаа. Амьдрал яг юм бэ? Гадэд. Ямар ямар сурамгаа онголч вэ? Оо. Их хөрхөн. Үнэхээр хөрхөн. За, амсгай. Энэ бол гоё юм байна. Вау. Тэгээ гүзэлцэнтэй амтангууд чи ихэвчлэн юм чихэрлэг байдаг шүү дээ. Гүзэлцэж яг үндэ өөрө эсгэлэн жамс гэдгсэн чинь энэ амин гой эсгэлэн нэг юм. Гой амттай. Нэрэ бүр амар гой эсгэлэн юм. Одоо амтын юутэй зүйлэх юм дээ. Ингээд доторх нь Аляска шиг гадныхан болохоро амин гой юм эсгэлэн яг гүзэлцэх шиг л. Бүр амар гой дэж 10-аас 9.5. Нилэн гой. Тэгээ арайч 9.5 шин байна. Яг сая энэ айлын бабагаа амсаад үзэн чинь энэ илүү таалагдлаа. 7.9. За, сүүлийн айлын бабад болохоор самарлаа төрөл. Яг нөгөө кокс дайли баба шиг мөртлөө арайч хомбор өнгөтэй юм байна. За амсай. Энэ одоо яг юуны амт вэ? Амар таван зүй юу? Яг ингэ нөгөө юу гэдэг шүү дээ. Одоо ингэ самарны амт юм уу гэхээр арай өөрс. Одоо энэ самаргаа энэ ч арай гэдэг өөр амттай шүү дээ. Чи яг нэг юм хушгшиг мөртлөө арай гашуун хүмүүдэд тэр байгаа нэг юм шоколадтай байлцсан.
нэг америкны сайбертний амар зам ам багтлаа. Энэ надад таалагдахгүй байна. Энэ самартай али бабад 10-аас 1. Тэгмээс ингээд миний ингээ авчирсан аль багнууд дуус чинь угаасаа энэ төрөлнүүд л яг ингээд Монголд ороод ирсэн байгаа юм байна лээ. За тэгвэл одоо яг ингээд миний авчирсан ингээд бид бүгдийн маш сайн мэдих хамтдангуудын шинээр гарсан төрлүүдийг амсаж үздэгээ. За сайн ингээ баахан юм шоколадтай мэдсэн болохоор миний жоохон ам цангаад байна. Тэг болохоор юм Minute Made-ийн торт төрөл, фичтэй төрөл гарсан байгаа. Энийг амсъя. Жоохон сэксэртэй. Кодоо. Замс. Энэ жоохон сэксэр хэрэгтэй юм аа. Одоо болоо хэлбэл. Өвтс байхгүй байх та. Энэ юусо жимсний үрц байхгүй байх юм. Ингээд нөгөө минут мэд нүд дээр ч юм болохоор ингээд энэ дэр нүрцтэй нүрцтэй бичсэн байдаг гэсэн чинь энэ дэр ус байхгүй шүү. Оо ямар тэнэ. Нүрцтэй гэж одоо хэлчихсэн. Уусаа нүрцтэй байх л гоё штий. Оо. Амтна л яг байжгүй л юм л та. Нэг тийм амар сахартай биш жоохон гоё амттай. Зөөлөн. Түү болохоор жоохон урам уучлаа. Энд дэ штий. 10-аас. За яг хоо. Гой амттай юм бодоод 6. За юу. Хүчтэйс мөл үгэн бараг 8 юм уу гэж. Ямар муу. Дараагийнх нь снэк болохоро сайн ингээ бахан чихлэг мэдсэн болохоро одоо давслаг мэдээцгээе. Ерхэд Oystar гэд чипсний хэсэг бүр амар од толсон шít. Энэ чипсний шин төрөл нь гарсан байгаа. Дахианы мах болон BBQ-тэй энэ төрөл гарсан байгаа. Шүгтэй ёо. Би өмнө нь чипс нуртай. Шинэ төрөл нь ямар ах бол анси. Би кимчитэй төрөл нь нуртай. Оо, бутарсан байна штий. Бутраагүй байна уу? Тэгвэл энэ гад юм уу? Энэ бол зүгээр тос төмөсөн тосон шаарсан төмөс өнөртж байна. За амсцгаая. Аймаа. Кимчитэй төрөл олох гүцгүй зү. Би халуунаа дуртай. Энд бол халуунаага ерөөсөө алга. Гэтэ яг гоё амтлаг юм байна. Гэтэ амт нь жоохон суул байна. Хүмүүстэй 10-аас нэг 7 болох юм да. Хангалттай 10-аас болох. Бас. Дараагийнхан стек болохоор байна штэ. Аюу гай сонирхолтой байгаа. За тэрний үе гэхээр одоо та нар мэдэх байлгүй дээ. Chocoboy гэ байдэн штэ. Бүгдэрэг л идсэн байгаа хта. Би бол жоохон зөндөө авчихдаг байсан. Тэний ингээд одоо идэлцэн өөр юм уу, эрдэн шиг юм уу гэдэг юм бис юм гэдэггүй л юм л та. Тэрний ингээд Jelly Boy. Jelly Boy гэд гарсан баа. Ийм хоёр төрөл байсан. Тэр миний орсон дэлгүүрт. Тэгээ энэ хоёр болохоро надад л амар гой нүдэн тусаад тэгээд тийм. Энэ болохоро личитэй. А энэ нь болохоро грэптэй. Байсан хүн. Грэп эсвэл. За, энэ болохоро усан үзэмтэй. Чам хатан бэ? Ямар чам бэ? Аа.
нөгөө яг нөгөө юм юу гэдэг штэ we not in number яг тэр шиг өнөртэй тахсан а одоо арайны гайв нэг юм усан үзний шүүс шиг өнөр шүүс шиг өнөр орж ирж байна вау ямар хөөрхи Вау. Энэ амар гоё юм байна. Амар гоё эсвэл юм. Яг ингээд тэр юуних нь ингээд ус үзмийн шүүс шиг бүр амар гоё амттай. Мхм. Надад таалагдчихэ. Гаднахан гой зэршлууртай атлах нь амар гой амттай. Йо, oh my god. Энд дэште 10-аас 8.2 дараагийнх нь дараа сичитэн саний жилий боё. Заа болцоо. Хүн ямар ч хан юм бэ? Ямар ямар хүчтэй юм бэ? Яг нөгөө жимс нь бүр яг дөрөөрийн үнэртэй чинь зөө хийчих. Oh my god. Энэ ямар сонирхолтой юм бэ? Ямар сонирхолтой юм бэ нараа? Рэмт нарт ч дүү. Энэ бэрчгэл юм бэ? За амсцгаа. Оо. Үнчээр нь дайжгүй дамжиг шүү. Өнөө ордоо. Энэ доторхон аймрын шүүслэг гэх юм аа нөгөө. Аймар гоё юмтай. Энэ гоё юм байна. Энэс илүү энэ таалагдчихна ба. Өнөөдөр би одоо харьцуулж харуулъя л та нарт. Энэ л хоороо хийчтэй. Энэ хоороо нөгөө төрөний усан үзэнтэй байна. Ингэ харагдчихэ. Хоёлаа л гоё. Гэхдээ надаа энэ нь илүү таалагдчих. Тийм ээ, энэ гоё юм байна. Энэ дэжтэй 10-аас одоо. Энэ дэжтэй 10-аас 9. Ба нэрэ амар гоё. Хамгийн сүүлийнх нь миний хувьд бол хамгийн сонирхолтой нь. Энэ бол хүм бүхний маш сайн мэдэх Орио. Орио бол бүгд маш сайн мэдэн шүү дээ. Ингээд хар хавчуур голдоо цагаа. Гэдгийг бүгд маш сайн мэднэ. Тийм үстэй. Харин энэ нь болохоор миний хувьд маань болохоор Red Velvet-тэй байгаа. Аа үний харалтаа. Би энэ бүр амар юм. Өндөр юу тавьсан байгаа. Миний ормыг хугалахгүй байх гэсэн ярьж байгаа. За тэгээ бүгнөрө оголт хой. Ямар сонин бараа өнгөтэй юм бэ? Эндэр аймаг гой уугуулсан байгаа юм. За ийм байна. Энэ цаана харагдах нь хөрхич. Ийм. Усан өнгөтэй орё гэдэг ааш тас. Амси да. Red Velvet чинь нөгөө cheese cream тийм шүү дээ. Аймаг гоо cheese амтгасч байна. Аа, голынхан цагаан нь cheese юм шиг байна. Энэ цагаан нь cheese юм шиг байна. Хүлээлт авч байна. Сайн нэр амтгаж байгаа. Чиз нь бүр амар гоё болохоор тэгэл шууд гоёлчлоо. Энд дэжтэй 10-аас 9.5. Ах. Яй. Би ялуурч байна шүү. Тэгэл ямар ч хэсэн амтангуул манд дуусчихлаа.
өнөөдөр маань бичлэг таалагдсан гэж найдаж байна. Тэгээд дараа дараахаа бичлэг уулслаа түр баяртай онэрити. Уур гоё оруулах бичлэгний санаа байвал ингээд ерөөхдөө бичлэг оруулахгүй байгаа шалтгаан нь ерөөсөө ингээд оруулах бичлэгний санаа байхгүй байхгүй юу? Тийм болохоор бичлэгний санаа байх юм бол ингээд миний Instagram руу request явуулаад бичээрэй. Энэ Instagram-аа гаргачихъя. За тэгээд баяртай.